Байцгаана уу? Энэ бичлэгээр та бүхэнд нэгэн мэдээлэл хүргэх гээд тархиа өөрчил сургалтанд яг одоо хамрагдаж байгаа эсвэл тархиа өөрчил сургалтын бясалгалын багцыг худалдаа авсан хүмүүстээ нэгэн сайхан таатай мэдээг дуулгах гэж байна. Тэр нь багш нь шинэ аятай бясалгалуудаа бүгдийг шинэчлээд өмнө нь амьсгалын дасгалгүй байсан бүх бясалгалуудаа амьсгалын дасгалтай болгоод тэгээ аяыг гоё болгоод ап дээрээ яг одоо оруулах гэж байна. Та бүхэн орой гэхэд багц бясалгалаа эсвэл сургалтын дотор байгаа бясалгалуудаа шалгаад үзээрэй. Бүгдөөрөө шинээр бичигдсэн гоё аятай амьсгалын дасгалтай болоод өөрчлөгдсөн байх болно. За, ингээд та бүхэнтэйгээ хичээлээрээ бясалгалуудаараа уулзацгаая. Түүнээс гадна тархиа өөрчил сургалтанд 12 сар цоо шинээр хамрагдаж байгаа хүмүүс маань апн дотроо тархиа өөрчил сургалтынхаа таны сургалт гэдэг цэс рүү нь орж байгаад тэгж байгаад өөрийнхөө сургалтыг тэр дотроос олж хараарай. Тэгээд зүүмээ яаж авах вэ? Сургалтаа хаанаас үзэх вэ гэж асууж байгаа хүмүүс зөндөө их байгаа учраас таны сургалт гэдэг дотор 12 дугаар сарын анги ч юм уу, яг өөрсдийн чинь орсон анги дотор хичээлүүд нь тавигдана. Бас бүх Zoom линк нь тэндээ тавигдах юм шүү. Тэгээ гар утасныхаа notification-ыг асаагаарай. Бүгдөөрөө хичээлээрээ удахгүй уулзацгаая. Баяртай.